зорилго нь жижиг ажлууд болоод хуваагдаж саасан дээр бичигдэх ёстой гэдэг. Бид нөгөө тактик, стратеги, тактик гэж ярьсан шүү дээ. Яг тэр шиг жижиг ажлууд болгож үчигдэх ёстой. Ажлууд болгож үчигдэхдээ би түрүү нөгөө тэмдэглэлийн дээр гээд би өөрөө одоо хэрэгжилж байгаа юм. Би янз янз юм ярьдаг гэж ярьжсэн шүү дээ, тийм. Тэгвэл одоо миний хэрэгжилж байгаа юм маань яг тийм жижигхэн тактик өөрийн тэмдэглэл байгаад байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр тиймэрхүү аргаар би цааш би тактикийг тань жижигхэн тактик үзүүлэх гэвэл одоо чиг над хэрэгжүүлсэн юм хурц хаас нь байдаг. За би стоп шеринг хийгээд өөрийгөө гаргах. За та нарт энэ харагдаж байна уу? Харагдаж байна тий? Оо. Нэр юу? Бичгэн болоод харагдахгүй зүгээр зургийг нь үзүүлээд байгаа байхгүй юу? Аа. Тэгэхээр би юу гэж одоо жишээлбэл энэ тэмдэглэлийг би дэвтэр болгож өгөх гээд байгаа байхгүй юу хүмүүс? Хууц цагаа өдөр болгон та нар ийм тэмдэглэл хийгээд тий? Айчанда би одоо миний өөрийн хэрэгэлдэг стратеги энэ байхгүй юу? 1 2 3 4 5 янзын стратеги. За юу? 5 янзын төсөл байхгүй юу? Стратеги биш төсөл. Чиглэл. Тэгсэн мөртлөө нэг доктор би хит хит юмнууд хийх гэж байна. Тэ? 5 янзын төсөл. Одоо жишээл вебинар, онлайн уулзалтаа холбогдлоо. Энийгээ би хийчлээгээ дээрэс нь дараад ч юм уу, тэ? Ийм юмнууд өнөөдөр хийм. За CV-н дээр одоо миний карьер дээр дахиж ямар юм хийх хэрэгтэй юм ч гэх юм уу, тэ? Одоо дасгалжуулах чинь хаяа би энэ үед чинь энэ уулзах гэхэд миний дасгалжуулах чинь хаяа шинэ гэрээг өөрчлөх хэрэгтэй болсон юм юу аахгүй. Тэн гота за дахиад одоо өөрийнхөө CV-гээ апдейтийг дахиж өөрчлөөд ийм төсөл дээр нэмсэн гэдгийг бичээд, тэ? Дахиад хэдэн search хийгээд үзье, тэ? Төсөл дээр дасгалжуулах чинь миний search байгаа шүү дээ, тэ? Тэгэхээр би хуваараа ажилладаг мөртлөө байгууллагуудаа компаниудтай ажилладаг. Тэгэхээр ямар компанитай ажиллах вэ гэдэг дахиж одоо хайлт хийж байгаа байхгүй юу? Тэ? Надад одоо offer өгж байгаа компаниуд нэг хэсэг байна. Гэтэл би одоо жишээлбэл одоо би энийг хийсний хүчинд одоо жишээлбэл ямар юм би болсон гэхээр одоо 3 сар хүртэл гэдэг би нэг төсөл дээр ажиллаж байгаа байхгүй юу? Өдөр болгон тэн дээр байцсан хүмүүст сургалт явуулна, дасгалжуулалттай юм, бүр дасгалжуулалттай юм даа. Тэгэхээр урд нь тэгэхээр ийм хүн маягаар одоо жишээлбэл ийм 5 янзын одоо төсөл 5 янзын өөр юм нэг өдрийн дотор хийж болж байгаа байхгүй юу? Ийм хүн 5 янзын юм дотор 3 4 өөрөөр алхмууд үйлчлэл хийх хэрэгтэй. Тэ? Эннийхээ чиглэл, энэ төслийнхээ чиглэл би энийг амжуулах хэрэгтэй. Энэ төслийнхээ чиглэл би энийг амжуулах хэрэгтэй. Хүүхдийнхээ талаар би хүүхдийн цаг ийм гаргаж хэлэх хэрэгтэй. Одоо бизнес ментор гэдэг би ментор хийж байгаа шүү дээ, тэ? Тэгэхээр миний бизнес менторын чиглэл байж байгаа нэг үйлчлэгч ревю видеогийн бичиж өгөх юм уу, тэ? Энийг нь илгээж өгөө. Нөгөө customers дээр нөгөө business plan-ийн дүгнэлтийг нь review дүгнэлтийг нь бичиж өгөн чи гэдэг юм уу, тэ? Reporting бичиж өгөн гэх чинь. Тэгэхээр одоо энэ submit Frederick Foundation гэдэг рүү оруулж өгөх линк нь явуулж өгөн гэх чинь. Энэ миний үйлчлэгчтэй холбогдсон business mentoring төсөл явуулж байгаа байхгүй юу? А, доокийн 2 нь юу гэхээр people I'm waiting for гэдэг. Доокийн хүмүүс гэсэн сэдв байхгүй юу? Нэг нь болохоор би одоо хүмүүсээс ийм юм хүлээж байгаа. Энэ хүмүүс одоо энэ дээр харж байна. Энэ хүмүүсээс би ийм юм хүлээж ийн гэсэн юм байгаа байхгүй юу? А нөгөөх нь болохоор ийм юм хүмүүстэй би холбогдох хэрэгтэй. Би өөрөө холбогдох хэрэгтэй байхгүй юу? Тэ? Ийм юм хүмүүс над руу эргэж холбогдох ёстой. Холбогдохгүй бол би ийм ээлж сануулна шүү дээ, тэ? А ийм хүмүүс руу би өөрөө имейл өчөж холбогдох хэрэгтэй. Хариу надаас юм хүлээгээд сууж байгаа юм уу, сахгүй. За, тийм үүтэ дараа нь хэлсэн байгаа юм юу? За, доотлолт нь оо энэ нь болохоор зүгээр би өөртөө хэрэгцээтэй гэж утсан хаяа яа жоохон жоохон юм уу гэж байна шүү дээ. За, таны талаас ингээд ажилт хэлсэн байгаа. А эдгээр болохоор би presence гэж байгаа. Presence гэдэг нь одоо хэдийн янзын юмнууд байна. Нэгдүгээрт энэ дээр юу гэж хэлсэн гэхээр би одоо ямар ч ажил хийхдээ тийе тухайн цаг мөчлөөр анхаарлаа 100% төвлөрүүлнэ. Би өөрөө байх байхгүй, өөр юм болоод байхгүй. Тухайн ажил дээр ойлгож байгаа тийе. Тэгээ дараагийнх нь би тодорхой байх хэрэгтэй. Хийж байгаа юмдаа шууд тодорхой ойлгомжтой тийе. Хийж байгаа юм маань тодорхой байх хэрэгтэй. Гарч байгаа үр дүн тодорхой. А дараагийнх нь хуучин гарсан мэдээллүүдийг яаж алдалтаа тавих уу, багцлах уу? А дараагийнх нь шинэ юмнууд руу яаж орох уу гэдэг чиглэл байгаа байхгүй. Тэгээ энэ миний зөвхөн хувийн тэмдэг заяа. Та нар бол юу ч хийж чадахгүй шүү дээ, тий? Миний өөрийн дүрэн багхгүй. Хайцсан үү, тий?
За тэгээ тэгээ дарангуйта одоо чи priority гэдэг энэ хамгийн доотлох нь болохоор дарааллын бичсэн байгаа байхгүй. Аль аль нь ч гэхдээ өнөөдөр хамгийн түрүүнд одоо аль аль нь 1 2 3 4 гэдэг баг 10 хүртэл бичсэн шин тий. Тэгэхээр одоо энэ 10 ширхэг 10 хэдэн ширхэг юм бичлээ шүү дээ тий. Одоо төсөл болгон дээр 3 янзын өөр янзын үйлдэл хийгээд бичлээ шүү дээ тий. Тэгүн гута эднэр дотроо дистарааллаар нь бичих байхгүй. Өдөртөө хийх дистарааллаар нь. Асна. Тэр айгүй том сайн юу байгаа шүү дээ тий. Тэмдэглэл. Тэр би айчмда энийг айгүй гоё тайлбарлаад тэр болгоод хилээ гаргаад өчнө. За тэр тэтрийг олж аваад өөр юм мөрдөг болохоор тий өдөр бол ашиглаа явуул. Та нар айгүй хайж одоо юу гэв юм бүтээлч хүмүүс болох байх гэж бодож байна тий. Энэ айгүй бүтээлч төөхөд юу багхгүй юу? Бүтээлч хүний тэмдэглэлийн хөтөлбөр багхгүй юу? Энийг хаанч та нар олохгүй тий. Амжилттай хүмүүсийг хэрэгждэг. Би одоо жишээлбэл янз янзын төслүүд, янз янзын цаасан дээр ирээвэр ураавэр юм бичээд урд нь одоо тэмдэг үсэн. Жижигхэн тэмдэг гаргаад өдөртөө хийх юмудаа санаанд орсон юмудаа бичээд галзуу өний өдрийн тэмдэг шиг тэгж явдаг байсан хэрэг. Одоо бол тэгтэй болсон. Аа, заримдаа нөгөө цагийн хуваарь календар дээр янз янзын юм бичдэг шүү дээ. Одоо жишээл энэ академик календар гэдэг нь шүү дээ. Өдөрт нь он сар өдөртөө тэрэн дээр би appointment-уудаа бичдэг. Тэ? Ийм ийм appointment-уудаа юм мартчихгүй гэсэн юмудаа бичдэг. Тэгвэл гута энэ дотроос сэргээгээд одоо жишээлбэл юм баас тээ. Ийм хүү багт чинь. Тэгэхээр эдгээр дотор янз янзын одоо тэдээс тэдэн цагийн хооронд тэнд гарна эгма дасгалжуулах гэж бичсэн багт чинь тээ. Батсан тээ. Тэгэхээр тийм цагийн хуваар юм уудаа бүгдийн тухайн өдрийнхөө тээ. Листиг энэ дээр гаргаж ирээд давхар тэрийгэ шинчилж өдөртөө хийх юм болгож бүхэл бүтэн юм болгож шүүдэг байхгүй. Ойсон тий. За тэр бол миний хувийн одоо өдөр тутмын зохион байгуулалт юм тий. Хаан төсөл санаагаар